Арга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 4-р сарын 28-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хилцэх хэсэг асуудлыг тус байнгын хороо 2023 оны 5-р сарын 2-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний төсөлд Монгол Улсын 2021-2025 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөр болон бусад хөрөнгийн инхүүсрийн боломжтой уялдуулан нийт 13.4 их найд төгрөгийн санхүүжилт бүхий 8 тэргүүлэх чиглэл 184 төсөл арга хэмжээг тусгаж үүнээс улсын төсвийн хөрөнгөөр 2.3 их найд төгрөг орон нутгийн төсвийн хөрөнгөөр 0.2 их найд төгрөг гадаадын зээлээр 1.3 их найд төгрөг гадаадын тусламжаар 0.5 их найд төгрөг Төр хувийн хөвшлийн түншлэлээр 4.5 их найд төгрөг, хувийн хөрөнгө оруулалтаар 3.1 их найд төгрөг, бусад их үйлсүүрээс 1.6 их найд төгрөгөөр санхүүжүүлэхээр тусгажээ. Тогтоолын төслийг Департамент Цэгимэн цахим сайтад байршуулж, иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн Оюун Чимэг Төлөвлөгөөний төсөлд экспорт болон өрхийн орлогыг нэмэгдүүлэх нэмэн үүрэг шингээсэн бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэх төслүүдийн талаар оюутгын гүний уурхай ашиглалтанд орсноор эдийн засагт үзүүлэх үр дүн өгөөжийн талаар Улсын их хурлын гишүүн Баттөмөр хил холболт хийгдээгүй төмөр замыг холбох төслүүдийн талаар болон нүүр сугааж баяжуулан нэмэн үүрэг шингээх талаар дархны арьс ширний үйлдвэрийн цогцлбор үйлдвэрлэл технологийн паркуудын дэд бүтцийн хөрөнгө оруулалт Хуршны самар экспортын асуудлын талаар Улсын их хурлын гишүүн Инх Хоёр төлөвлөгөөний төсөлд төрийн өмчит хуулийн этгээдийн хувьцааг 2022 оноос 2024 онд бийржээр олон нийтэд нээлттэй худалдаалах асуудлыг хэрхэн шийдвэрлэх газрын багц хуулийг хэзээ өргөн мэдүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Ган Хуяг дотоодын эрчим хүчний хэрэгцээг хангах эрчим хүч экспортлох төслүүдийг хэрэгжих боломжтой талаар Улсын их хурлын гишүүн Цогт Гэрэл төсөл тусгагдсан арга хэмжээнүүдийн хідэн хувийг төр хувийн хөвшлийн түншлэлээр хийхэд төлөвсөн болон төрийн өмчит хуулийн этгээдийн хувьцааг олон нийтийн нээлттэй худалдах талаар Улсын их хурлын гишүүн Инх Төвшин Бомбын суушил, бомб доторх автозам, эрчим хүчний асуудлыг хэн хариуцах талаар Улсын их хурлын гишүүн Дорж Ханд гадаадын хөрөнгө оруулалт татах, аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр төлөвлөсөн арга хэмжээнүүдийн талаар Улсын их хурлын гишүүн Батлууд эрчим хүчний дотоодын хэрэгцээг бүрэн хангаж, эрчим хүч экспортлох суурь нөхцөлийг бүрдүүлэх, зарцуулах хүрээнд хийхээр төлөвлөж байгаа арга хэмжээний талаар нийгмийн зорилттой бүлгүүдэд чиглэсэн тэтгэр тэтгэмж арга хэмжээний талаар нийгмийн зорилттой бүлгүүдэд чиглэсэн тэтгэр тэтгэмж цалин хөлс нэмэгдүүлэх боломжтой хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Ундрам алтан болох чөлөөт бүсийн хэрхэн хөгжүүлэх дархан арьс ширний үйлдвэрийн цогцлбрын бүтээн байгуулалт ерөнхий боловсролын сургуулиудын ариун цэврийн байгууламжийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед Улсын их хурлын гишүүн Инх Төвшин боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих, боловсруулалтын төвшинг ахиулах, эрчим хүчний их үйлсүрийн чадлын дутагдлаас гарах чөлөөт бүсүүдийг эдийн засгийн эргэлтэд оруулах, гадаадын болон дотоодын хөрөнгө оруулагчдыг дэмжих, бомбын дэд бүтцийн асуудлыг төр хувийн хөвшлийн түншлэлийн хүрээнд шийдэх, Улсын их хурлын гишүүн Цэрэн Пунцаг хөгжлийн төлөвлөлт төсөвлөлт, гүйцэтгэл, хяналт шинжилгээ, үнэлгээний хоорондын уялдаа холбоог хангах, хөгжлийн бодлогыг бодиттой төлөвлөх, үр дүн хэмжхүүц тодорхой байх, хүрэх үр дүнд суурилж төлөвлөх, төсөвлөх гэсэн саналуудыг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээр тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж, Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хилэлцэх хэсэг талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.